Байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ X-Aura Global компани одоо 21-р зуун, шинэ зуун эрүүл мэндийн анагаах ухааны салбарт шинэ нээлт хийж байгаа нано буюу трансдермал, хамгийн гол юм нэмэх нь матрикс технологийн одоо эмгүүгээр эмчлэе гэдэг наалтын бүтээгдэхүүнүүдэд танилцуулах гэж байна. За, өнөөдрийн хувьд бол би яг одоо хамгийн эхэнд шөнө болгон одоо бүтэн нарьтай хонох хэрэгтэй байдаг. Тэгж байж одоо хүний бие организм эрүүл байж маргааш өдрийн ажилд одоо бие организмын дархлааны системээ бүрэн гүйцэд өөрийнхөө аз жаргалын дааврыг одоо бий болгож маргаашийн цэнэгээ авдаг байгаа. Тэгэхээр нойр гэдэг бол хүн болгонд маш чухал. Жишээ нь жоохон хүүхдийг одоо цаг нь дутуу унтуулчих юм бол уурлаад байдаг. Хүүхэд ч байтугай одоо том хүн ч гэсэн дутуу нойртой байх юм бол тайван биш байдаг. Оюун санаа, бодол санаа бүх зүйл маань төвлөрч чаддаггүй. Стресстэй, ууртай байдаг. Тэгэхээр өнөөдөр байгалийн жамаараа унтах хамгийн чухал байдаг юм байна. Маш олон эмч хүмүүс ч гэсэн хүний бие организм болохоор маш олон жил одоо хүчээр одоо эмээр мелатонин гэдэг одоо дааврын бүтээгдэхүүн эмийг сонгож уудаг мөртлөө бүтэн нойртой унтаж чаддаггүй. Маш олон хүмүүс одоо бидний амьдралд таньдаг мэддэг. Гэр бүлд маань ч гэсэн одоо бас ойрхон байдаг. Тэгэхээр зэрэг энэ night буюу шөнийн одоо наалт гээд. Энэ наалт маань дотроо 30 ширхэгтэй, нэг хавтгай дээр 15-аар байдаг. За, ингээд нэг 100 орчим мянган төгрөгөөр бүтэн 2 сарын одоо хэрэглээгээ та манай одоо энэ эмчилгээ эрүүл мэндийн одоо шинэ хувьсал болж байгаа шөнийн буюу night наалтыг наагаад үзээрэй. Энэхүү наалт нь ганцхан орцтой биш, ганцхан мелатонинаас гадна за тэр төв мэдрэлийн системийг одоо тайвшруулж өгдөг. За, аз жаргалын дааврыг ялгаруулж өгдөг. За, байгалийн жамаар нь мелатонин дааврыг ялгаруулж өгдөг. Ийм одоо олон орц найрлага бүхий бүтээгдэхүүн байна. За, мэдээж хүн хүний эрүүл мэндийн онцлог харилцан адилгүй. Зарим нь эм уудаг, зарим нь эмэндээ ч унтаж чаддаггүй. За, тэгэхээр хүн ер нь одоо орой бүрий болоод ирэнгүүтэл гэрлээ унтраагаад орондоо ороод тайван унтаж амарч явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр ер нь бол өнөөдөр эмээр уудаг маш олон хүмүүс маань тэр болгон одоо сансандаа хүртэл бүтэн нойртой унтаж чадахгүй байгаа учраас манай энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглээд night наалтыг маань хэрэглээд зарим хүн 2 хоноод сайхан унтаж байна. Зарим хүн сарын дараа унтаж байна. Зарим хүн 5 6 хоноод унтаж эхэлж байна. Тэр маань хүчээр унтуулах биш, байгалийн жамаар мелатонин дааврыг ялгаруулдаг байгаа. За, энэхүү наалт маань одоо хэрэглэхийн одоо заавар бас байж байгаа. Унтахаасаа ойролцоогоор 3 цаг орчмын өмнө духныхаа одоо бүр голын хоёр хөмсгнийхээ голд боргоцой булчирхаан тэндээ нүүрний арьсаа тослоогүй, гар маань одоо хуурай, арьс маань хуурай байх үед нааж хэрэглэнэ. За, тэгээд өглөө босоод чихнийхээ ар талын одоо өсгүүд одоо хэсэг дээрээ наагаад эсвэл одоо энэ дээрээ наагаад ингээд хоёр дахин буюу 48 цаг хоёр шөнө хэрэглэнэ. За, энэхүү наалтны үр дүн бол хангалттай сайн байгаа. За, тэгээд нэмэлтээр одоо бас одоо нойргүйдэлтэй, нойргүй байгаа тэгэхээр стрессдэнэ гэж ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Бүтэн нойртой бол хүүхэд байтугай томчууд инээмсэглэдэг гэж ярьж байна, тийм ээ. Тэгэхээр би ганцхан яриад байгаа юм биш, бүх хүмүүс одоо бас энэ зовлонг мэддэг хүмүүс маань мэдж байгаа. Омега наалт маань байна. Омега наалт маань болохоор бас нойрын наалтан дээр яагаад одоо энэ нойрын сетэн дээр би ярьж байгаа гэхээр за бүтэн унтаж чадахгүй хүмүүсийн тархи толгой өвддөг, төв мэдрэлийн систем, тархи толгой талаж өвдөх, за ингээд стресстэй байх, мартах, санах, за тухайн одоо хийж байгаа ажилдаа төвлөрч чадахгүй байх маш олон одоо тохиолдлууд байдаг. Тийм учраас омега наалт маань мөн одоо 30 ширхэгтэй, дотроо 30 ширхэгтэй бүх төрлийн одоо цусны эргэлтийг сайжруулж өгөх, цусыг шингэлж өгөх, за тархи толгой талаж өвдөх, за тэгээ үрэвслийн эсрэг, тархи толгой талахын эсрэг буюу төв мэдрэлийн систем мартаж санахын эсрэг одоо үйлчилгээ үзүүлж байна. Дотроо 10 төрлийн орцон найрлагатай эрдэс амин дэмүүдээр баялаг байгаа. Тэгэхээр таны нойр чинь дутуу байдаг бол та унтаж чадахгүй тархи толгой чинь өвддөг асуудалтай байгаа бол манай нойрны буюу night наалтан дээр нэмэх нь омега наалтыг хавсраад хэрэглээд үзээрэй.